Dáme si kvěsta. Одоо Rocky Mountain сар ингээд яваа. Бичлэг сар хүцтэй. Энэ юу вэ? Аха. So far, so good. Манай DJ. Өчм гоё. DJ үнэндээ л мундаг юм байна. On spot. Юусо. Өөрийгөө мартаад байна. DJ нэг гэдэг гисэн байна. DJ энэ. DJ Case. DJ Case. 친구네. 유엔다. 아이스 시랜다. 봐요. 그때 언제 살지? Тэгээд ингээд дүүр хүмүүс ингээд визи татаад ингээд ойлголтой битээр унтах гад ингээд тэгж унтчихсэн шүү. Энэ бол юу ч биш. Миний шүү тогтой юу? Энэ бол хамаагүй тогтой. Тэгээд одоо ингээд хүнчлөө тийм. Ант. Бараг та маш их санаа унтчихсан шүү. Явж явж аягүй дайгүй орчихлоо шүү. Тэр тийм шүү дүн төгтө хоёр тал руу хараад унтдаг уу? Би бинэ амар гоё кат хийгээд спон кат хийдэр хийгээд унтдаг уу? Яг тэгээд кат хийж унтдаг шүү. Наад хой компьютер нь авал та. Тэж хийгээд ганц авал. Наа зүүн төр хийлдэг. Би наа компьютер чинь спонс гэж байна. Билч цаа. Юу хийсэн шүү дээ. Чи яа наач тэрийг басаач. Чи хасруулах юм. Өөрийн чинь аягүй олон хүмүүст унтчихаа. Найд удаа. Тэр битээрэ орын юм. Тэр маш их. Тэр яваад гэлээ.
тий. Би мэдээгүй шүү дээ. Йоо. За хаш. За за тэгэл онцлоо. Дэш явж болохгүй мэн нөө. Энд ч өгн гараа гэсэн Ой, тэр би кола ийм байсан бэ. Гэж яаж шүү.